За тэгээд өнөөдөр би та бүгдэд тэнцвэртэй амьдралын одоо 8 багна гэсэн сэдвийн доор үг болцохоор бэлдсэн. За тэгээд эндээс Библиэс за өнөөдрийн үгийн төлөө залбирая. Хүч чадлаар дүүрэн мөнхийн эзэн минь, яруу алдрын дотор зогсох цорын ганц бурхан минь, танд чин зүрхнээсээ талархъя. Тэгээд та өөрийн үгээрээ урд урдынхаас улам илүү их мэдлэлтэйгээр хүн бүрийн зүрх сэтгэлд орж ирээч. Тэгээд өөрчлөлтийг, шинжилтийг, баяр баясгаланг, зоригжилтийг, тэнхэрлийг бэлхах болтугай. Тэгээд таны үг бол хоёр талдаа ирдээ сэлэн мэт нэвтлэн орж сүнсээгээд чумаг салтлан бодлыг шүүх чадвартай учраас бид таны үгэнд үнэхээр өргөж байна. Тэгээд эхнээс нь дуус хүртэл та өдөр дараа өөрийн зарцын амийг хэрэглээд үг өгдөхийн төлөө танаас гуйж байна. Тэгээд таны нэр алдаршиг, таны нэр хүндлэгдэг. Есүс Христийн нэрээр. Аамен. За дуулал номын 16 дугаар бүлгээс би гарч хуваалцъя. Намайг хамгаалагч бурхан, учир нь би таны дотор хорогддог. Би эзэнд та бол миний эзэн, танаас өөр сайн сайхан гэж надад үгүй гэж хэлвэ. Газар дэлхийд байгаа ариун хүмүүсийн тухайд тэд гойд сайн бөгөөд миний бүх баяр жаргал тэдэнд байдаг. Өөр бурханд хандагчдын гуниг зовлонгууд нэмэгдэнэ. Би тэдний цусундан өргөлийг шүргэхгүй, тэдний нэрийг ч уруулаараа дуудахгүй. Эзэн бол миний өвийн болон миний аягны хувь юм. Та миний хувь ногдлыг дэтгдэг. Надад тааламжтай газарт зураасуудыг татжээ. Миний өв надтай үнэхээр сайхан. Надад зөвлөсөн эзнийг би магтана. Шөнөөрч оюун бодол минь намайг сургадаг. Би эзнийг өөр юм үргэлж байхаар тавьсан. Тэр миний баруун гар талд байгаа учраас би ганхахгүй. Тиймээс миний зүрх баярлаж алдарминч баясдаг. Миний биш аюулгүй аж төрнө. Учир нь та миний сэтгэлийг үхсдийн оронд орхихгүй. Та өөрийн ариун нэгнэж ялзрахыг зөвшөөрөхгүй. Та надад амийн замыг таниулна. Таны өмнө баяр хөөр дүүрэн байдаг. Таны баруун моторт үрд баяр жаргал байдаг. За энэ дуулал номын 16 дугаар бүлгээс 8 үнэт зүйлийг гаргаж ирнэ. За тэгэхээр нэгдүгээр бидний амьдралын тэнцвэртэй байх нэгдүгээр баг нь бол итгэлийн баг нь. За тэгвэл Давид хаан энд хэлсэн байна. Намайг хамгаалагч бурхан, учир нь би таны дотор хорогддог. Би эзэнд, та бол миний эзэн, танаас өөр сайн сайхан гэж надад үгүй гэж хэлвэ. За тэгэхээр Давид хааны хувьд түүнд бүх эрх мэдэл байсан, бүх хаанчлал байсан. Харин тэр бүгдэд тэр өөр анхаарал тавиагүй, зөвхөн энэ бүх зүйл миний итгэж найддаг эзнээс ирдэм гэж итгэлээ үнэхээр эзэн дээр тавьж ирсэн. За Ерүсийн ертөнцид тэнгэр элч нар цугласан. Яг тэр цуглах дунд бас Мойрын сүнс ус орж ирсэн. За гэтэл мөнхийн эзэн хөөе мус сүнсээ чи хаагур явж байгаа дээр өгсөж чинь би дэвэн дэлхийгээр тэнж байгаад ирлээ гэсэн. Тэгвэл чи миний итгэлт Йовыг харсан уу гэсэн. Йовыг харсан. Харин та түүний амьдралд хан усгцсан байгаа учраас тэр таныг хүндэлдэг, танд итгэдэг. Хэрвээ тэр ханан хэрмүүдийг нураачих юм бол таныг харааж л таараа шүү дээ гэсэн. За тэгэд эзэн тэгвэл би түүний биеинд нь бити үрээрээ зөвшөөрье гэсэн. За тэгвэл бодит ертөнцид юу болсон гэхээр Йовын амьдралд байсан бүх өмч хөрөнгө нэг өдөр дотор байхгүй болсон. За түүний бүх үр хүүхдүүд нас барсан. За тэгвэл ийм үед Йов гараа өргөсөн. Энэ бүхнийг хийх эрх мэдэлтэй
мөнхийн эзэн та алдарших болтугай гэж. За ингээд Йоб маань итгэлийнхаа нэгийг давааг бол тэр маш сайн давсан. За тэгвэл хоёрын даваа. Тэгэхэд муу Иесус дахиад Ерүсийн ертөнцид ирсэн. Гэтэл эзэн чи миний итгэлд Йобыг харсан уу гэж. Харсан. Хэрвээ түүний мах ясанд нь хүрэх юм бол тэр таныг харааж таарна штэ гэсэн. За тэгвэл түүний амьд битгий үрээрээ би зөвшөөрье гэсэн. За ингээд Йоб маань хулган яравчин. За нэг үгээр хэлэх юм бол биерэн дүүрэн хатиг гэсэн үг. Тэр Йоб маань бүр Варны илэрхийгээр ингээд түүнийг маячж ийсэн. Тэгээд би танаас одоо сайн сайхан зүйлсийг авсан бол энэ хүнд хэцүү бүхнийг ч би баяртайгаар авах болно гэжэлсэн. Тэгвэл өнөөдөр бидний амьдралд ямар ч зүйл тохиолдож болох юм. Харин тэр үед та гараа өргөөд энэ бүхнийг хийх эрх мэдэлтэй мөнхийн эзэн та алдарших болтугай гэж хэлж чадхаар байна уу? Яг бол таны амьдрал бүх зүйл эзнээс хамаатай. За тэгвэл Йов энэ хоёрын давааг давсан. Үнэхээр миний итгэл булгацсан, миний бие булгацсан ч гэсэн итгэл найдвар хизээж булчлагдахгүй гэж. Тэгээд надад мөнхийн амьтаа аврагч би хожим тэр намайг амьлуулж мөнхийн амьдралыг өгнө. Үнэхээр гайхалтай тэр гараа өргө зогсож байсан. За тэгвэл түүний хувьд нэг зүйл дээр тэр өөрөө ялагдсан. Ямар зүйл байсан гэхээр өөрийнхөө оюун бодолдоо мөнхийн эзний хүч чадлыг хязгаарласан. Тэгээд эзэн Йовоос асуусан. Хөөх тэнгэр мэт хязгааргүй түүний дэргэд хүн чи юу хийж чадах вэ? Үхлээс хүн ухаан бодлыг нь чи төгс ойлгож чадах уу? Тэв дэлхий тэнгис далаагаас өргөн ухаанд нь чи хэрхэн хүрэх вэ гэсэн. Тэгвэл өнөөдөр бидний амьдралд бид маш олон хэцүү бэрхшээг туулахдаа яагаад гэж асуудаг. Өөрийн оюун бодолтой тэр бүгдийг хязгаарлах гэж оролддог. Тэгвэл эзэн өнөөдөр миний оюун санаанд багтахгүй, миний нүдэнд харагдахгүй байгаагаараа тэр миний итгэж найдах эзэн юм аа. За тэгвэл Давид амьдралынхаа бүхий л үйл явц дотор зөвхөн эзэнд найдаж амьдардаг байсан. Намайг хамгаалагч Бурхан, учир нь би таны дотор хорогддог. Би эзэнд та бол миний эзэн, танаас өөр сайн сайхан гэж надад үгүй гэж хэлвэ. За тэгвэл өнөөдөр таны амьдралын итгэл юун дээр байна вэ? За эхлээд бидний амьдрал хамгийн чухал эхний баг нь бол итгэлийн баг юм аа. Бидний амьдралд юу ч тохиолдож байсан, ямар ч байдалд байсан, жаргалтай ч байсан, зовлонтой ч байсан, тэр үед ч та эзэнд гараа өргөж зогсох тэр итгэл дотор та амьдарч байна уу? За тэгвэл нэгдүгээрх баг нь. За хоёрдугаарх баг нь газар дэлхийд байгаа ариун хүмүүсийн тухайд тэд сайн бөгөөд миний бүх баяр жаргал тэдэнд байдаг. Зөвлөгчийн баг нь. Тэгвэл Давид бүх энэ амжилттай байгаа, үнэхээр сүр хүчтэй байгаа зүйл нь маш олон зөвлөгчдөөр ариун хүмүүсээр хүрээлүүлсэн байсан. Газар дэлхийд байгаа ариун хүмүүсийн тухайд тэд гойд сайн бөгөөд миний бүх баяр жаргал тэдэнд байдаг. За би та бүгдээс асуумаар байна. Та өнөөдөр амьдралдаа хэдэн зөвлөгчтэй вэ? Яагаад бид зөвлөгчтэй байх хэрэгтэй вэ? За хэрвээ бидний амьдрал зөвлөгч бидний сүнслэг хамгаалалт байхгүй байх юм бол бидний амьдрал маш их асуудал байна гэсэн үг. За амжилттай явж байгаа хүмүүс хамгийн багадаа 12 зөвлөгчтэй байна. За зөвлөгч маань биднийг бүх потенциалын тултал нь биднийг хөгжүүлдэг, биднийг дасгалжуулдаг, бидний сул тал дээр зогсож чаддаг. Харин зөвлөгч байхгүй бол бидний амьдралд асуудал байгаа гэсэн. За миний хувьд би маш олон газруудаар үйлчлэлээр явдаг. За тэгээд нэг чуулганы ахлагчтай уулзсан. За
Тань зөвлөгч байгаа юу? Тэгсэн нөгөө хүн маань байхгүй гэсэн. За тэгвэл Бурхан бид гурвын дунд үлдэнэ. Яг одоо улаа. Нөгөө хүний мууг үзэж байгаа биш. Хамгийн гол нь тэр хүнд сүнслэг хамгаалалт байхгүй нэ гэсэн үг. Тэгэхээр түүний дотор асуудал байна гэсэн үг. Тэгэхээр бид тодорхой бидний амьдралд байгаа уруу татлага, зовоорыг ингэж гаргаж илчлэх юм бол тэр нь цагаатгагддаг, уучлагддаг, өршөөлийг авдаг. Хэрвээ түүнийг тэр дотроо бид нэр хадгалаад байх юм бол тэр нь моён сүнс тэрийг мэдж байгаа учраас биднийг унгах болно. Биднийг ялагдалд хүргэх болно. Тэгэхээр бидний амьдралд зөвлөгчөөр хүрээлүүлэх ёстой юм аа. За миний хувьд шалгаа байхгүй. Би маш олон зөвлөгчдөр өөрийгөө хүрээлүүлдэг. Яг нь тэд байхгүй бол миний амьдралд ялагдал ирнэ гэдгийг мэдж байгаа. Тэгэд өөрийгөө үнэхээр даруутгадаг. За нэг гурван найз уулын орой дээр гараад гуруулаа явсан. За бүгдээрээ ингээм хамт залбирая гаал. За тэгэл залбираад байжсэн чинь нэг нь хөх ерөөсөө бүгдээрээ нөгөө гимээ бүгдээрээ нэгнийх өмнө улааяа гаал гэсэн. За тгий гаал. Тэгэл эхнийх нь би ийм гим хийдэг, ийм уухай зүйлтэй үнэхээр би эндээ зовоорлдог гэдэг хуваалцаар гэсэн чинь. Хоёр дахь нь хөөх би чамаас 7 дор юм биш үү? Би бас ийм гэдээсээ доторхоо уудлаа. Тэгсэн чинь гурав дахь нь хөөх би таяраас ч илүү гимтэй юм биш гэсэн чинь. Яас гэсэн чинь. Би хүний нууцыг хадгалж чаддгүй маа. Тэгэхээр тухайн тэр зөвлөгч маань яг тэр хүмүүсийн хүрээнд маш итгэмжтэйгээр тэр хүнийг барьж байгуулж босхын тулд хадгалах ёстой юм аа. За ихэнх тохиолдолд хүмүүс яг зүр сэтгэлээ нээх үед нь хүмүүс хов зөөх болдог. Муу нэгний ажлыг хийх болдог. За тэгвэл таны амьдрал зөвлөгчөөр хүрээлүүлэх ёстой. Та үнэхээр хүчрхэг байхын тулд таны амьдралд зөвлөгч хэрэгтэй. Тэгвэл Давидын амьдралын тэр хүчрхэг байдал нь тэр ариун хүмүүсийг үнэхээр маш олон хүмүүсээр хүрээлүүлж өөрийгөө хамгаалж байсан. Тэгэд энэ дээр хэлсэн байна. Газар дэлхийд байгаа ариун хүмүүсийн тухайд тэд гойд сайн бөгөөд миний бүх баяр жаргал тэдэнд байдаг. За тэгвэл таны зөвлөгчийн баг нь ямар байна вэ? За би эхнийх нь итгэлийн багныг асуусан. Итгэлийн баг нь ямар байна вэ? Таны амьдралын итгэл найдвар хаана байна вэ? Тэгвэл өнөөдөр та өөрийгөө тэр итгэмжтэй хүмүүсээр хүрээлүүлсэн байна уу? Эсвэл та өнөөдөр ганцаараа явсаар байна уу? За 3 дугаарт нь өөр бурханд хандагчдын гуниг зовлонгууд нэмэгдэнэ. Би тэдний цусан ундаан өргөлийг шүргэхгүй, тэдний нэрийг ч уруулаараа дуудахгүй. За энэ сүнсний баг нь. За өнөөдөр маш олон хүмүүс өөр хуурамч шүтэнүүдэд. За өнөөдөр маш их буруу урсгал газар авч байна. За маш олон хүмүүс шүтэн автж байна. Яг чин үнэн энэ итгэл дотроо тууштай алхаж чадахгүй. Тийм хүмүүс бас байдаг. За манай чуулганд нэг хэсэг залуучууд байсан. Тэгээд тэд нар ингээд магтаал пастора бид нар гоё магтаалын энэ CD гарах гэсэн. Ингээд нэг үнэхээр магтагч залуучууд байсан. Болж ийн гэдэг. Миний өн дэмжиж ирсэн. За тэгсэн нөгөө тэд нар тодорхой дуулжсэн дуунуудаа пастор бидний касет гаргах гээд ингээд бичлэгийн студид бичлэгээ хийхээр боллоо. За тэгсэн яг бичлэгийн хуваартай өдөр нь 2 дахь өдөр таарсан. Пастороо та залбирч өгч 2 дахь өдөр болохоор дахиад жилтэй хүмүүсийн жоохон муу өдөр байгаамаа. Бид нэр айгуу сайн миксэн чинь нэг жоохон зовөр байгаад байна гэж хэлсэн. Тэгэхээр би юу вэ? Тэгэхэд би нөгөө залууд хэлсэн. За уучлаарай тий. Чи бол мигмар гаргийн боол. Хэрвээ ийм зүрхтэй байх юм бол эзэн магтаалыг өөртөө авч чадахгүй. Гимшээ. Хүний төлөө эзэн өдрүүдийг бүтээсэн болохоос өдрүүдийн төлөө хүний бүтээгээгүй маа.
эндээс чөлөөлөгдөө гэж хэлсэн. Тэгээ хүмүүс өөрсдөө янз бүрийн тэр өмнөх уламжлал, дэг жаяг, ёс журмаасаа болоод хүлэгдсэн байдаг. За би нэг хөдөө орон нутагт бас нэг чуулганд очисон чинь нэг чуулганы эгч пастора та залбирч өгөөч гэсэн. За юу ийгсэж. Нэг хүүхдийн төлөө нэг төсөл хэрэгжүүлэх гэж байгаа. Тэгээ маргааш гээд засаг дарга дээр орох гэж байгаа. Тэгсэн чинь маргааш би нэг сонин харсан чинь ингээд зурхаа дээр ингээд үүс нь хоосрох өдөр гээд гарсан байна. Тэгээ энийг үүс нь хоосруулмааргүй энийг залбирах хэрэгтэй байна гэсэн. Тэгээд нөгөө эгч та бол энэ сонингийн боол та үнэхээр энэ зурхаан боол та ийм зүрх сэтгэлтэй байх юм бол та хүүхдүүдэд үйлчилж чадахгүй гимшигсэн. За тэгвэл муу ерэн сүнс тухайн зүйлийг маш чухал гэж бодох үед нь тэр доор нь орж суудаг. Тэгээ үүгээр дамжуулан хүмүүс тэр сүнслэг үйл явц дотор дандаа хүлэгддэг. Тэгвэл өнөөдөр таны сүнсний баг нь ямар байна? Таны амьдрал бүрэн дүүрэн эзнээс хамааралтай байна уу? Та үнэхээр эзэн дотор үнэхээр эрх чөлөөтэй алхаж байна уу? Та ямар нэгэн хууль дүрм, ёс заншил дагж байна уу? За энэ бол 4 дахь сүнсний баг нь байна. За 5 дугаарт нь эзэн бол миний өвийн болон миний аягны хувь юм аа. Та миний хувь ногдлыг дитгдэг. Надад тааламжтай газарт зураасуудыг татжээ. Миний өв наддаа үнэхээр сайхан. За энэ санхүүгийн баг нь. Өнөөдөр таны санхүү ямар байна? За манай чуулган нөгөө Галил чуулганд би чуулганыхын гишүүдэд нэг юу басан. За би та нартай гэрээ байгуулъя гэсэн. Гэсэн чуулганы гишүүд гоо пастортай ямар гэрээ байгуулах гэж би та нартай 3 сарын хугацаатай 11-ээр гэрээ байгуулна гэсэн. За тэгээд энэ 3 сарын хугацаанд хэрвээ та бүгдийн амьдралд санхүүгийн эрх чөлөөнд дотор ямар нэгэн өөрчлөлт гарахгүй байх юм бол гэрээг цуцлана. Болж ийн үгс. Тэгээд чуулганы бүх гишүүд зөвшөөрсөн. 3 сарын хугацаатай бүх хүмүүстэй гэрээ хийсэн. За тэгээд яг тэр өдрөөс эхлээд чуулганы гишүүд амьдралд нь орж ирсэн орлогын 11-ийг өргөөнд авчирдаг болсон. За магадгүй $10 хэрвээ орлого олох юм $1 итгэмжтэй. 3 сарын турш. За тэгээд 3 сарын ээлжид нэг гэрээ дуусах өдөр ирлээ. За тэгээд тэр өдөр би санхүүгийн эрх чөлөөгөө сургаал бэлтцсэн. Тэгээд заах гэж байгаа. За заахаасаа өмнө ер нь гэрчлэл сонсъё. За гэрчлэх хүмүүс байна уу гэж чинь. Эхнээсээ гараад хүмүүс ингээд би сургууль сурах гээд төлбөр байхгүйсэн төлбөрөө олсон гээд зарим нь болохоор ингээд нэг гэр бүл Монгол бид нэр зээл тавиад ирсэн. Тэр зээлээ төлсөн. Дандаа нэг санхүүтэй холбоотой амьдралд нь өөрчлөлт гарч байгаа зүйлсийг хүмүүс гэрчилсээр байсан. Тэгээд тэр өдөр би нэг санхүүгийн эрх чөлөөг сургаалаа заах гэсэн заach чаддаг. Гэрчлэлийн цаг болсон. За тэгээд дуусны дараа гэрээгээ цуслах хүн байх юм бол миний өрөөнд орж ирээд гэрээгээ цуслах боломжтой шүү. Би нэг хүний бас нэр төрийг хамгаалах учраас ховжилсон ийм цуслах цаг гаргая гэсэн. За тэгсэн нэг ч хүн миний өрөөнд орж ирээгүй. Яг тэгвэл санхүүгийн эрх чөлөөнд дотор эзэн тэднийг ерөөсөн. Эзэн өөрийн бичээс хэлсэн. Үнэхээр намайг тэр 11-ээр шалгаа гэж. За 11 маань болохоор баялагын сав байгаа. Нөгөө монгол хүн тэгдэг шүү дээ нөгөө сайлаа гэхээр саваа бэлдэгч. Тэгвэл бидний саваа бэлдэх, баялагийг хадгалах зүйл бол 11 юм аа. Тэгвэл та санхүүгийн эрх чөлөөнд дотор алхаж байна уу? Өнөөдөр энэ өргөө 11-ээр бэлхэн байна уу? За дараагийн 5 дугаар баг нь надад зүйлсэн эзнийг би магтана. Шөнөөрч оюун бодол минь намайг сургадаг. Мэдлэгийн баг нь. За өсөлт хөгжилт бол эзний хүсэл. Бид үргэлж өсөж хөгжиж өөрийгөө дээшлүүлж явах хэрэгтэй. За 7 хоногт нэг ном уншиж дуусгадаг хүн байна уу? Янз бүрийн мэргэжлийн тэгээд удирдлагын эсвэл одоо гэр бүлийн одоо төрөл бүрийн ном байна л да. За тэгээд тодорхой
Одоо сургалтанд суудаг хүмүүс хичнээн байна. Жилдээ нэг 3 сургалтанд сууж гинөө. Нөгөө юу шиг бодсон байгаа юм биш үү? Хүүхэд ингээ нэг өсөхөөр аяндаа тэр чи 18 нас хүрэхээр ингээд би аяндаа л өссөн л дөө. Тэрэн шиг ингээл би ингээл аяндаа ингээд явж итлээ. Би ингээд миний оюун санаа, миний мэдлэг шадар өснөө гэж бодож байгаа юм уу? Боломжгүй. Өсөлт хөгжилт бол эзний хүсэл юм аа. Бид үргэлж өөрийгөө дайчилж, сурч, өсөж хөгжиж явах хэрэгтэй. За энэтэй холбоотой би дахиад өөр Библийн ишлэлээр батлаж, баттгаж өгсөн дээр гэж бодлоо. За Даниил номоос гаргаж ирнэ. За Даниил номын 1-р бүлэг. За би эндээс нь уншчихвал илүү дээр минь 17-оос уншаадах юм. Энэ 4 залууд Бурхан уран зохиол ба мэрэгэн ухааны бүх салбарт мэдлэг ба оюуны чадварыг өгвөө. Даниил бүх төрлийн үзэгдэл хийгээд зүүдийг ойлгодог байлаа. Тэднийг танилцуулахад бэлтгэхээр хааны тогтоосон өдрүүдийн эцэст тайгнуудын тэргүүн тэднийг Небухаднецарт бараалхууллаа. Хаан тэдэнтэй ярилцсанд тэд бүгдийн дотроос Даниэл, Ханя, Мишаэл, Азра нартай энэ тэнцэх хүн нэгч байсангүй. Тэд хааны хувийн үйлчлэлд орлоо. Хаан тэдэнтэй мэрэгэн ухаан болон мэдлэгийн бүхий л асуудлаар зөвлөлдөж үзэхэд өөрийнх нь хаант улсын дотор буй хамаг ил бичин зурхаач нараас 10 дахин илүү болохыг нь олж мэдлээ. За юу яа да Америк даяар гэхээр ч арай болохгүй маа. За зүгээр энэ Виржиниа мужи дотроо бид нэр бусад хүмүүсээс за ядаж 2 дахин илүү байж болохоор байна. За яг энд бол Даниэлийн найзууд эзэнт гүрэн шүү дээ. Эзэнт Вавилон эзэнт гүрний бүх одоо мэдлэгтэй, чадвартай гэсэн хүмүүсээс 10 дахин гэсэн багхгүй. За тэгэхээр би одоо бас 10 дахин гэхээр бас жоохон юуг нь үзүүлэлтүүдийн жоохон бууруулаад байгаа шүү. 2 дахин ингээ авах гээд байгаа шүү дээ. Өсөлт хөгжилт бол эзний хүсэл юм аа. Та өөрийгөө дайчилж, үргэлж сурч, чадваржуулж босгогдож байх хэрэгтэй юм аа. Тэгээ арай пастора би ингээ нэг өглөөнөөс ахвал орой болт ингээ ажил хийгээ тэгэл унтаал тэгээд өглөө босоод ажилдаа яваад унтаал гэд ингээд ийм цикл дотор ингээ яваад миний амьдралын 5 жил 10 жил өнгөрцөн байна гэж хэлэх гээд байна уу? Тэгвэл та бүр зайшгүй тусдаа зориулт гаргаад өөрийгөө хөгжүүлэх ёстой. Өөрийгөө чадваржуулах ёстой. Тэгээд магадгүй тогтоосон цагт би уулзахад пастор би нэг 7 хоногт нэг ном уншдаг. Энэ сэдвэр ярилцах уу? За миний бас одоо өөр өвчнөд бас ном явж байгаа. Байнга. За тэгээд би 2 утастай. Одоо миний энэ утас бол намайг хөгжүүлдэг утас. Энэ дээр нэг аудио хичээлүүд байгаа. Тэгээд байнга сонсож явдаг. Одоо өсөлт үнэхээр өсөж хөгжихийг хүсдэг. За би та бүгдийг ятгаж байна. За дараагийн 16 руу очиж чадахыг. Дуул бол номын 16. За дараагийн баг нь. За надад зөвлөсөн эзний бие магтан шөнөөрш оюун бодол минь намайг сургадаг. Би эзнийг өөрийн өмнө үргэлж байхаар тавьсан тэр миний баруун гар талд байгаа учраас би ганхахгүй. Тиймээс миний зүрх баярлаж алдармж баясдаг. Миний биеч аюулгүй аж төрнө. За энэ болохоор одоо 6 дугаар баг нь байна. Гэр бүлийн баг нь. Гэр бүл. Та өөрийн гэр бүлдээ, өөрийн үр хүүхдүүдтэй хэр их цаг зав зарцуулж байна вэ? За би бас нөгөө талаараа ковид маань гэр бүлийг болон баттгсан байх гэж би бас итгэж байна. За манай чуулганы хувьд бол ковид бол зогссон. Яг бол маш олон гэр бүлүүд улам хоорондоо сайн болсон. Өшөө бүр бүл нэмэгдсэн. Энд бол талархалтай байна. За 2008 онд
аавын хайрга цуглааны пастор Эди Лё Монголд эрчүүдийн амлалтаа биелүүлгээд эрчүүдийн конференц зохион байгуулсан. За тэр зохион байгуулалтанд би бас байсан. Бас туслал. За тэгсэн Эди пастор маань хуучин гэрэн дээр молиох гэдэг шүтэн юуг шаарддаг гэхээр тахилын хүүхдүүдэд өргөдөг. Тийм харгас шүтэн баг. За тэгсэн Эди пастор хэлсэн. За та нар Израильчуудыг дэндүү харгас шүтэнтэй гэж бодож гин үү? Та нар молиохыг шүтдэг гэсэн. За та нарын молиох юу вэ гэвэл та нар ажил үйлчлэл гэдэг шүтэндээ өөрийн эхнэр хүүхдэд дахиад болгож өгдөг. За магадгүй эрчүүд бид нар би мөнгө олж өгч байгаа гэдэг нөгөө хүүхдүүдтэй эхнэртэй цаг байхгүй. Тэгээ тэрнээс болж нэг хүүхдүүд нь дандаа муу зуршилтай. Тэгээд энээсээ болж баг үгсэнтэй адилхан болдог. За яг тэрийг хэлэх үед яг миний зүрхлөө ингээ хатгаа явцсан. Хамгийн гол нь тэр үед би маш олон байгууллага удирдах зөвлөлийн гишүүн, за тэр төслийн зохицуулагч гэдэг ингээд маш завгүй байсан. Тэгээ энэ бүхэндээ би гимссэн. Тэгээд нөгөө удирдах зөвлөлд хэлсэн. За би одоо энэ цааш ингээ удирдах зөвлөлд ингээд гишүүн байх боломжгүй юм байна. За тэгээд төслөө болохоор дахиад өөр хүн хариуцуулсан. Тэгээ би 3 зүйл дээр үнэт зүйл тавьсан. Нэгдүгээрт нь би эхнэртэй нөхөр бай, хүүдээ аав нь бай, чуулгандаа пастор бай. Бусад бүх зүйлийг би хийхгүй. За тэгээд эхнэртэй ингээд цаг гаргаад эхэлсэн чинь нэг өдөр эхнэр маань тэгсэн. Хөөе, хоёулаа хүүхдтэй болох уу вэ? Тэгсэн. Би бараг зочоод нөгөө үе би санал тавихаар тэгдэг ус байхгүй. Гэхдээ жоохон бие нэг имжлүүл хийх яа. Эсвэл нэг байртай болохоор гэх. Тэр нь болохоор шалтгаан байсан байлээ. Шалтгаан биш. Тэгэхээр би буцаад гөө би өмнө ингээд санал тавихаар тэгээдсэн тэр нь яг юу байсан юм бэ гэж чинь. За хүү бит хоёр ингээд үргэлж ингээд ааваа гэдэг ингээд харуул айгүй хэцүү байдаг. Тэгээд яг одооноос ингээд би ажиглаад ясч чи ер нь маш их бит хоёрт ингээд санаа тавьж байна. Тэгэхээр одоо итгэж чинь над гоё итгэл ирсэн. Тийм болохоор ер нь хүүхдтэй бол. Тэгэхгүй итгэл байхгүйсэн бол дахиад 3 болоод ингээд гуруулаа ингээд ааваа гэдэг ингээд нөгөө харуулдаж байх. Үнэхээр би тэрнээс айсан. Харин одоо би бол итгэж байна гэж. Тэг 2008 онд. За тэгээд би чинь үнэхээр сайн нөхөр одоо сайн болцсон чинь. За тэгвэл манай гэвэл дахиад нэг хүү ирэх нэгсэн чинь 8 оноос чинь 11 онд манайх баг хүү төрсөн. Тэгээд бүтэн 3 жил хүлээсэн. Тэгээд 11 онд манай 2 дахь хүү гизэн бэлэг болгож өгсөн. Тэгээд хүүдээ бүрэн дүүрэн гэж нэр өгсөн байна. Холосоо номын 2:9 дээр Христ дотор бүх зүйлс биетээр боддоор бүрэн дүүрнээр оршдгоо гэж. Тэгэд манай гэр бүлийн бүх зүйлийг дүүргэж өгсөн. За тэгвэл таны гэр бүл ямар байна вэ? За энд байгаа ирчүүдэд та ажил үйлчлэгдэг шүтдсэн байгаа юм шүү. За гэр бүлдээ цаг гаргах хэрэгтэй шүү. Таны гэр бүлийн баг нь ямар байна? За дараагийнх нь учир нь та миний сэтгэлийг үхэгсдийн оронд орхихгүй, та өөрийн ариун нэгэнд ялзрахыг зөвшөөрөхгүй. За 7 дахь зүйл маань эрүүл мэнд. Эрүүл мэндийн баг нь. За энэ дээр эзэн бидний энэ биеийг ялзрахыг, муутахыг зөвшөөрөхгүй гэсэн байна. За тэгэхээр хүмүүс нэг буруу ойлголттой байдаг. Ямар ойлголт гэхээр энэ би минийх гэж бодоод хамаагүй үрээд идэх, хэрэггүй юмд зориулаад идэх. Гэтэл энэ бие маань эзний бие. Эзэн үнийг Иесус Христээр дамжуулаад төлж авсан. За тэгвэл тэр эзэн өөрийнхөө алдрын төлөө энэ биеийг хэрэглэнэ. За энэтэй холбоотой би холбоос шалтгаан гаргая. За Ром номын 12 дугаар бүлэг. За нэгийг уншъя. Ийм дах дүүнраа өөрийн биеийг бурханд тааламжит амьд ариун дахил болгон өргөхийг бурхны өршөөлөөр та нараас ичээнгүүлэн гуя. Энэ нь та нарын
сүнслэг мөргөл мөн. За энэ би таны бие биш ээ. Энэ биеийг эзэнд өргөх ёстой. Эзний алдрын төлөө хэрэглэх ёстой. Тэгэхээр яг байх ёстой хэв хэмжээнд нь байлгахыг эзүүсэж байна. За би хэдэн жилийн өмнө яг Галилд одоо Солонгост Галил Монгол чуулганд ирэх үед миний жин болохоор 96 ил байсан. За өнөөдөр болохоор 84 болсон байгаа. Одоо яг нөгөө жингээ барьж байгаа. За энэс дотгошоо би нэлийн турж үдсэн. Тэгсэн эхнэр тэрийг зөвшөөрөг. Айгуу жоохон муухай харагдаад байна. Сүрхүү харагдаад байна. Тэгээд яг дунд жоохон 76 ил рүү орсон байсан. Тэгээд жоохон 80 ил рүү жоохон нэмсэн. Яг одоо яг энэгээрээ байх хэрэгтэй. За тэгээд 12 цагаас өмнө би унтдаг. Яг л нөгөө за тэгээд яг энэ биеийг эрүүл байлгах амьдралын зөв дадал зуршлыг одоо яг эзэнд зориулах тэнцвэртэй байдалд нь байлгаж хичээдэг. За тэгвэл та энэ бие бүрэн эзний алдрын төлөө зориулагдахаар эзэн сайн зүйлсийг хийхээр эзэн танд энэ биеийг өгсөн юм аа. Хэрвээ энэ биеийг та ямар нэг энэ миний бие гэж бодоод та муу зуршилд өнөөдөрч авцсаар байна уу? За манай чуулганд нөгөө нэг залуучууд ингээд цуглаанд ирсэн чинь за эзний өдрийн минь ингээд тэмэрсэн чинь нөгөө тамхи үнэрсэн. Тэгэхээр нөгөө залуу байсан. Хөө чи яагаад эзний өргөөг одоо ингээд утаагаар дүүргээд байгаа юм бэ гэсэн чинь. Гүү пастор би хизээч юм өргөөнд би бол яаж ч утсан тамхи татахгүй шүү дээ. Зүгээр гадаа татдаг гэсэн байхгүй. Гүү миний ярьж байгаа зүйлийг чи ойлгохгүй байна. Чиний энэ бие эзний сүм гэж бичээс хэлсэн ба. Гэтэл яагаад энийг утаагаар дүүргээд байгаа юм бэ л гэж би хэлсэн. Энэ өргөөг би хэлээгүй. За тэгээд манай залуу маань яг тэр өдрөөс эхлээд тамхинаас гарсан ба. За тэгвэл өнөөдөр таны энэ бие бол эзэн энэ дотор оршдог. Тэр ариун байхыг хүсэж байгаа бие юм аа. За тэгвэл энийг яагаад одоо муу зүйлээр дүүргээд байна? За энэ зөвшөөрөгдөхгүй зүйл байна. За тэгээд 8 дугаарт нь за 8 руу очие. За дуулал номын 16 дээрээ та надад амийн замыг таниулна. Таны өмнө л баяр хөөр дүүрэн байдаг. Тарийн баруун моторт өвөрд баяр жаргал байдаг. За 8 дугаарх зүйл нь баяр баясгалангийн багна. За өнөөдөр би ингээд энэ тэнд явж байхад ингээд зарим хүмүүс ингээд бүр ингээд хөмсгөндөө ингээд бөөгнөрцөн. Тэгээ нүүр нь үрчлээдсэн. Амар гонигтай. За өнөөдөр бид магтаал дээр ингэж дуулдаг штэ. Надад гониг зовлон байхгүй. Есүс намайг үргэлж. Гэт одоо энэ байхгүй гэж дуулдаг. За өөр нэг дуу нь болохоор Ориглон баяр баясгалаа. Ориглон баяр баясгалаа. Ориглон баяр баясгалаа. Надад би магтаал дээр аюу дуулж штэ. Тэгснэ цуглаанаас гараа явахаар яа дээ. Харин эзэн биднийг үрд мөнхийн шийтгэлээс чөлөөлсөн. Бидэнд үрдийн баяр баясгалан бидэнд өгсөн юм аа. Тэгвэл өнөөдөр энэ амьдралд биднийг өнөгт оруулах юу ч байхгүй. Энд хэлсэн байгаа таны баруун моторт үрд баяр жаргал байдаг. Тэгвэл эзэн өнөөдөр таны баяр баясгалангаар таны амьдралыг удирдах хүсэж байна. За тэгвэл жоохон гонигтай байгаа амьдралынхаа асуудалд ингээд тэгэхээр та өөрийнхөө амьдралын хандлагыг өөрчилнө гэсэн үг. Бичээс дээр бурханлаг байдал болон сэтгэл хангалуун байдал хамтдаа байвал энэ нь агуу ашиг мөн гэж хэлсэн ба. За тэр баяр баясгалантай холбоотой би нэг Библийн өөр нэг ишлэлийг гаргаж ирэх шаардлаа. За Үлс номын 8 дугаар бүлэг. За 4-өөс уншия. Даргсан хүмүүс явсан зүг бүрдээ үгийг тунгассаар байв.
Филипп Самарын хотод ирж оршин суугчид нь Христийг тунхаглав. Хурсан олон Филиппийн үлдэж байсан тэмдгүүдийг харж түүнийг сонсож санал нэгтэйгээр яриаг нь анхааран чагнаж байлаа. Учир нь бузар сүнсэнд эзлэгдсэн олон хүмүүсээс тэдгээр нь зайлахдаа чан дуугаар хашгиран гарч байлаа. Саа өвчтэй болон доглон олон хүмүүс эдгэрч байв. Тэр хот үлэмж баяр баясгалтай байваа. За тэгвэл тэр баяр баясгалан бидэнтэй хамт байх үед бидний эргэн тойрон ба тэр муу сүнснүүд зайлах болно. За дээр нь өвчнүүд эдгэрэх болно. Энэ дээр маш олон тэмдгүүд хэлж байна. Тэгээд тэр тухайн тэр газарт байгаа тэр ийм саарлтуу, ийм бүрхэг тэр өнгө айгүй гоё тод тийм ээ. Өнгөлөг өнгөөр солигдно гэсэн үг. Тэгвэл эзэн бидэнд үрдийн баяр баясгалан өгсөн юм аа. Бидний амьдралд ямар ч зүйл тохиолдсон бид баяр баясгалангаа алдаж болохгүй. За тэгвэл ийм 8 амьдралын яг тэнцвэртэй байх. Одоо энэ өргөө бас гоё баган дээр усцсан байна шүү дээ. Бараг 8 байна уу юу? Тэгвэл таны амьдралыг ингээд баттай ингээд барьж хүчтэй болгох баг нь хідэн ингээд хазаацсан байна. За тэгвэл энэ зүйлээр өнөөдөр би та бүгдийг ятгах байна. Энэ бүгдээр би та бүгдийг өрөөж байна. 2022 онд та бүгдийн амьдралд үнэхээр энэ тэнцвэртэй байж энэ амьдралаараа эзнийг алдаршуулах болтугай. Энэ үйлчлэлээр дамжуулан мянган хүмүүсийн амьдралд нөлөө үзүүлэх болтугай. Мөнхийн сүр хүчтэй эзэн байдгиймаа гэдгийг танаар дамжуулан алдар магтаалыг эзэн өөртөө авах болтугай. За тэгэд үеийнхэн төлөө залбирая. Хүч чадлаар дүүрэн мөнхийн эзэн минь. Би таны хайрлагдсан хүүхдүүдийг өрөөж байна. Та бол Альфа ба Омега. Та бүхний эхэлсэн бөгөөд дуусах эзэн. Тэгэд та тэдний амьдралыг үнэхээр хүчтэйгээр тэр багнуудыг босгож өгөөч. Түүн дээр та өөрийн алдрын өргөөг босгооч. Өөрийн алдрын дуулыг босгооч. Алдрын хүндлийг босгооч. Та хүчрхэг бүхнийг одоо тэдний амьдралд буулгах болтугай. Дутагдж байгаа тэр орон зай дээр нь та өмг түшиг болох болтугай. Тэгээ таны таалал оршиг Есүс Христийн нэрээр. Амен. За баярлалаа. Эзэн алдаршиг.